Сайн байцгаана уу? Өнөөдөр би сүйтгэх компани Фровита таргийг өнөөдөр дахиад яаж зарим болохыг идвч үзүүлэх гэж байна. Тэгээд би энэ черринд аймар дуртай. Би черринд аймар дуртай. Тэгээ энэ черриний төрлийг нэг нь 9-ийг авсан байхгүй юу гэсэн чинь энэ райнэ бид гурав идээд тав болгоцсон. Тэгээд одоо амттай сайхан Фровита таргаа идэцгээе. Би энийг Чами эгчийнхаа челленжээр дагаж байгаа шүү.